Сэргэлэн цаваа явхад хад чулуу хүртэл дуулна. Сэтгэл эмзэглээд ирэхээр гитар хүртэл уйлна. Өнгөтэй өөдтэй явахын цагт бусдын эхнэр ч дагана. Өвдөж зовхын цагт бурхан хүртэл зугтаана. Зугаалж цэнгэж явхад 100 түмэн нөхөдтэй байлаа. Зуурдын зовлонд унахад 100 холон ноходтой болох юм. Магтаж явна өөрийгөө нусаар маргааш нүдээс өөрийгөө хурсаар аз жаргалтай мэдүр эсгэд амьдрал би өөрийгөө буруутгах нүдэ анин асруу төгсөр нүр дүүрэн баясгалгүй босоо тоглон нулимс харцсан сухан миний амьдралын тасрал юм шиг зүрхний гигэн тусаж бүхэн миний өмнө зуран харагдан надаас явхдаа сэтгэлгүй хүн чи хайрлах хүсэж чинь замхран сарилсан хайргүй гэсэн үг болгон чи хэчүү намайг зүсэх болно хэрхэн өөх бол гэж дотроо тоолон тоолон бодон суух юм. Өдөр хоног сэлж хэлсээр үлбэр амьдрал бараан зэвхэ одоо ч олон найзтай болсон архи тамхи гэх мэтэр дэмий зүйлийг яагаад ч юм хэрэглэдэг болсон энэ хүндээ хэнд ч үл тоогцоор ирсэн хэлгүй мэгзэн үгсэндээ хэнд ч хамаарахгүй л оршин хэл чимээгүй алхан явсаар амьсгаа авах тэрхэн агшин зуурын бахан тоолондоо аав ээжээ гэл бодох юм ачин хариул сайн явах юмсан яаж ч амьдраад байгаа юм гэж ахин дахин өөрийгөө сэнэлгэнэ. Харуулцсан гэдгээ ухаарах болоогүй юу? Харанхуйд үлдсэн хайраа бүтэмжтэй гэж бодоо юу? Ган төмөр мэт цоожоор зүрхээ түгжих болоо юу? Хайр худал гэдгийг зовж байж ойлгов. Чамайг би хайрлаж байгаагүйгээр хайрлаж харамсаж байгаагүйгээр харамсаж хайрыг мэдэрч байсан үедээ хамтаа үрдэж амлаж хагацал амсгаа мэдээгүй зурдын жаргалдаа умбаж хайрдаг гэсэн үг минь харин чамд хүрэлгүй сарниж анх дурлаж билээ даруухан дулаан төрхөнд чинь тэгээд уярч билээ намхан сайхан хоолойнд чинь жаргал думбаж билээ чиний гуйыг тэрлэхэд чинь дахиад ганц л удаа чамайг тэврэх хүсэл минь. Хүн бай дараа нь зүв бай хүссэнээрээ бүгдийг хийдэг хамгийн төгс нь бай. Чи энд байна миний сэтгэлд байна. Харин би чиний замхарч мартсан алдаа байна. Ээж та хууль юм уу? Хэлсэн бүхэн нь үргэлж үнэн байх юм. Та уул юм уу? Нүгэр чинь байхад айцгүй байх юм. Чи нар юм уу? Дулаан ил чинь намайг тайлбарлаж байх юм. Та шил юм уу? Хүн түнэж хардалаа живжил байх юм. Ганцаар үлдсэн гэдгээ ухаарах болоогүй юу? Харанхуйд үлдсэн хайраа бүтэмжтэй гэж бодоо юу? Ган төмөр мэт цожоор зүрхээ түгжих болоо юу? Хайр худал гэдгийг зовж байж ойлгов. Хагацал мэдрээгүй зүрхний минь ганцхан шархан болсон нэгэн охин хайртайг мэдрүүлж чадаагүй арчаагүй банд банд тэгээд 2 3 хоногоор илээрээ солиорол балайрал хайртай гэсэн сэтгэл минь хайрыг хിവэрэ хിവэрэ. Хорвоо тэндүү хадууч байсан ховорхон бүхнийг булан авсан хор долоосон хүн бүхэн чи хар бараан дурсамжил үлддэг. Хайртай бүхэн чи хаян явдаг харамс сэтгэлээс саван дүрхсэн хайшааж явах газаргүй үйлдэл оршин ганцаар. Ганцаар үлдсэн.